Kanal. Warum sagen wir nichts? Ich. Хэрмний цолцоготой. Аш орцсон. Тийш орчлоо. Тэмүүдэ өөр. Тэр өвчтэй. Хөлн сөүлэн зохоц. Итгэх юм л хаагаад ааш гэдэг яваад бол. Оо. Юу болом? Мандраа наач хөөс хөөе. Хөөс. Уй, энэ нь ирж үжилээ. Маш над чат ийцэд байхад. Дурак юм. Энэ нөхөр. Ер сүүл нь ирэм байр гэжчихгүй байсан. Яач ба? Яа, ши орцно. Гад бачаа хоош. А тэр өчнө. Хөтлөнтэй гараа нөө тээ. Хөтлөнтэй л. Хэцэн зашиг үтэн үү? Тош хэвц. Дээ хэвц. Харагдана. That's it.